Монгол шуудан хувьцаат компани тийм ээ төрийн мэдлийн хувьцааг 20 тэрбумаар овчлно гэдэг асуудал явж байгаа шүү дээ. А дуудах хүн 20 тэрбум гэж байгаа боловч энэс нэх зүрхгүй. Төв шуудангийн барилгын 40%, Улаанбаатар хотод 10 цалбартаа 15 одоо 21 аймаг 330 сумын хамгийн төв байршил дээр объекттой дансандаа 9 тэрбум төгрөгтэй. Үүнээ 6.1 тэрбум голомт банкны дансанд нь бэлэн байгаа IPO гаргасан тэр мөнгө нь байгаа. 5 тэрбумаас үнэлэгдэх шууд ингээ маркта ийм объектыг 20 тэрбумаар одоо хөвчлөн төрийн мэдлийн хувьцааг худалдана гэдээ асуудал явж штеп.